байна уу, guys? Бүгдээрээ PUBG тоглох уу? Тоглож чаддаггүй гэж үү? Тэгвэл надад сайхан санаа байна. Мобайлаараа PUBG тоглож болно гэдэг мэдэх үү? Яаж гэж үү? Яг одоо танаас үзүүлье. Юуны түрүү бидэнд дүрм хэрэгтэй. Дүрм нэг. Бүгд мэдээж ботахэр аав. Дүрм хоёр. Нэг үгээр тоглолтод оролцохгүй төвдөө байж тэр. Дүрм гурав. Танах айлын нэг тааврыг унгавал та нар гоцос тоглолтод орох боломжтой. Дүрм дөрөв. Итали би төв рүүгээ очиж цусаа өгөхгүй. Дүрм тав. Тавуулын наалч буюу төвийг нь осгосон тохиолдолд ялтыг авна. Яаж тоглох вэ гэж үү? Ялцааж. За тоглолтын да. Тоглолтыг яаж явуулах эндээс үзээрэй. Ai, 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 За Левси лайлаа эцэс дүүстэйгээ тоглосон байна. Бигээр явж байна. Яа ширүүхэн тулаан болж байна да. За китэнтэйгээ тоглосон байна. Хоёр гэрийн чинь хоёулаа хайпер хийж байна. За тэгээд хоёулаа бэт нэгэнтэй ан маань хөдөлж байна да. Хүүе гэдэг лайлаа Левсиг нь унгаад авлаа. Левси лайлааг нь унгаад авлаа. Ямар гоё тоглож байна. За нөгөө хоёр маань одоо төлсөн болон шоронд болсон байгаа. Хугацаатай шоронд болсон байгаа. За одоо эднийх нь нийлж байгаа дээр айлын бэтийг унгаах гэж орсон боловч бэтийг нь амжилттай болчих чадлаа. За айлын бэтийг гинжил бэтийг хоёр талаас нь шахаж байгаад авчаа аваачихлаа да. За гин ойлгомжтой. За одоо бэтийг шоронд болсон байгаа. За лайла левси хоёр тааврыг нь устгаснаар бэтийг хөдөлж уцаа тоглолтонд орох эрхийг авч чадлаа. За бэтийг амжилт хүсье. За энд гэринжил кисэнтийг бол унгаад авсаар гэж байна. За гэринжил одоо багасаа ганцаараа үлдсэн. Багийнхан дөрөв хүн дөрвөлээ шоронд орсон. Ачаа байхгүй сугууд ястаа нэр энд дэдэг көдийгээд гэринжил очоод сугууд гэж хэлчихэд ирж байгаа шиг байна да. За энд кисэнтэй тулсан кисэнтэй таавраа өгөхгүй тул гэринжил за үлдсэн бол дэглийг араас нь гараад ирсэн. Нэг тоншсон. За гэринжил амжилттай зогтож чадлаа. Хүүе хаанаас нь лэслийг хилэнтэй гарч ирээд үлдээ хийж байгаа харагдах юм. За ингээд өгчээ. Гэринжил амжилттай явлаа. Амжилттай. I'm all yours. Remember when you were with me. Ai, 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 Now I'm here to discover. Яа, кисэнтэй хоёр кисэнтэй байж байгаа багчи гэж бодсон боловч тааврын хамгаас бүрэн болсон байлаа. Яг энэ айлын гэринжил гэринжилийг унгааж харагдах юм да. За одоо кисэнтэй байсан. За кисэнтийг одоо яах вэ? Айлын дөрвөлээ байна. За гэринжил шууд шумбаад авсан. Кисэнтийг одоо алаа ижиглээ. Дан дин саяла бэтиксийн одоо гөвч байгаа нь харагдах юм да. За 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 ингээд ажиллан левси бэ Левси сайлаа нээж байгаа бэтиксийн гоо ажиллаа. За энд одоо бэтиксийн хитэн талаас нь хашиж байна да айлгаа. За одоо энд лайла левси хоёр гэр тааврын багийнхаа үнийг сэрээ гэж бодож байгаа гэж бодож байна. За өстөн шокторгоо өстөн юу ч нөлөөлөхгүй юм шиг бодож байна да. За амжихгүй нь олтой. Тааврын унгаад амжсан дээ. За тэнд лайла бэтиксийн унгааж байгаа нь харагдлаа. За тэнд одоо гэринжил лайлагийн тоншоод унгаагаад авлаа. За энд одоо левси бодож байна. За ханаас нь бэтик зөлтэй хийгээд хүүгээд айцсан да. За левси зүйлээ өлтэй хийсэн зүйлгсэн. Яа тэнд гэринжил өлтэй хийгээд унаж байгаа нь харагдах юм да. За ингээд левси яадаг бижээ. But now I'm here to discover if you're feeling me, feeling me, if you're feeling me. Oh, I wanna I wanna walk Кисит сэцээ хоёрыг болон шахсан халууны зулцаг болгож байна. Яа, яа гэринжил лайла бэтик лайлын дөрөв хүн дөрвөлээ илж энэ хоёрыг бавхаа шийдсэн байна. Хоёр талаас нь харьцаа цэргийг нь тасалж байна. За уул талаас нь бэтик за тэндээс лайла үжиж туслах гэж олсон бол лайла хөөгөө явуулсан. talk. Яа, левси амжилттай зогтож чадлаа. За одоо килинтийг галзуурыг нь үлдээсэн. За мэдээж хүчинтгээр килинт гэринжил айлын бэтикс бүгдээр гураараа жигэж олсон мэдээж килинтийг бол унгаад авна. Энэ бол ойлгомжтой. За айлын килинт бол шоронд олсон. За одоо Лексига зөвшөөрийг авахаар багийнхан дөрвөн яг саяны шиг килэнтэйг авсан шиг хүчинтэй хийх гэж байна. За хоёр талаас нь хальчаад авсан мэдээж. Яа Лекси шилдтэй байна. За шилдтэй даасан боловч Лекси авч ирээ гэрэнжир яа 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 яа. За Лексиг онгооч. За Бэтиг таврыг нь онгооч. Лекси шарангаас нь сонсож байна. За энд килэн Лексигийн бариад авсан да. За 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 унгаад авчээ. За энд 4-9 4 болчихсон, 5 болчихсон. За энд шинүүн даа өрөөсөн. Яа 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 килэн амжилттай зогтож чадлаа. Яа яа килэн дадуудаас үйлдсэн. За энд гэрэнжин бабын аваа зогтоочих шиг байна. За энэ Бэтигээс лайлагаас амжилттай байж гэн. Буудгүй яах вэ алах уу гэж. За гэрэнжин дадуудаас ямар юм бэ? Лайлагийн үйлдэл double kill. А биш байна. За энэ Лекси Бэтигээс унгаад авлаа. За одоо гэрэнжин ганцаараа үлдсэн. Гэрэнжин ганцаараа үлдсэн. Айлхан бол тавуулаа байгаа. Энэ шарангийн дөрөв арчаагүй юм бол байж гэн. Ямар ч ажилгүй үүрэг байхгүй. Зүгээр хожигдохоос мэдлэг байхгүй муулгаач. Лекси мэси бас тусаж муслаад Лексигийн сайтаа бас тусаж муслаад байна. Цаана сулмал хийж өгөөд аа. Бас хоргон санаа манай ашигласан. За одоо гэрэнжин ганцаараа үлдсэн байгаа. Айлхан тавуулаа байгаа. Мэдээж хүчинтэй чадаад гэрэнжийг авчих юм бол тоглолт дуус ялалтыг авах болно. За мэдээж ойлгомжтой тавуулаа дайрдаас гэрэнжийг онгож ингээд ялалтыг авлаа. Victory баярлалаа.